За, guys, бүгдэнд нь өглөө өдрөөрөө мэндийг хүргэе. За, тэгээд бол удаан хугацааны юу яриад байгаа юм бэ? Шок дахиад. За, guys, бүгдэнд нь өглөө өдрөөрөө мэндийг хүргэе. Хэдүүлээ бас нэлээд хэдэн өдөр шинэ бичлэгээр уулзсангүй, тийм ээ. За, энэ удаагийн бичлэгээрээ мэдээж та бүхэнд Mobile Legends дээр шинэ event-ний шинэ collector skin гарсан билээ. Тэрийг хэдүүлээ ямар ч авцгаая. За, тэгээд дээрэс нь энэ ч одоо collector-оос өөр авах skin одоо байгаад байгаа юм уу дөө чаваас. Хм? За, тэгээд лайк дараа sub аа дараад бичлэгэндээ орцгоё даа, guys. Okay. За, ямар ч одоогийн байдлаар за надад 10,763 diamond байгаа юм байна. За, эндээс энэ маргааш дуусах биш ээ, 4 3 хоногийн дараа дуусах юм байна л да. За, тэгээд одоо байхгүй collector нь нэлээд байт юм шүү дээ. А skin олдох юм бүх шаасан чинь. За, энэ ч тэгтэл эртний илэлтэй дээр үеийн та за 10-аар дарс. Зүгээр шам шам. 1 2. За, эндээс чи бас нэг 40 түлхүүр аваад идэв шин. 3. Дахиад түлхүүр авна авна. 4 5 6. Энд нэг реклам байна, guys. Энэ бол рекламны пауз. Энийг алгасаж болохгүй шүү мэдээ skip лж болохгүй. Ой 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 ой, skip гэх skip гэж явах юм. Байж. Үнз эхлээд. За. Энэхүү бичлэгийг энд тэтгэж байсан SK Skins-тэй маш их баярлалаа. За, тэгээ CSK Skins яадаг вэ гэвэл мэдээж та бүхэн маань дуртай skin үүдээ ерөнхийдөө ингээд дэнчин минчин тавьж байгаа дуртай хайрцагнуудаа онгойлгоод тэгээд ерөнхийдөө skin хожих боломжтой гэсэн үг байхгүй юу, guys. Тэгээд манийхаа нэрийг ашиглана шүү дээ. Манийхаа те Snoopy гэдэг нэрийг ашиглаад депозит хийх болгондоо яах вэ? 10% бонус авах нэ. Yeah. Тэгээ манийхаа оруулсан байгаа амар мянган доллар амар цоо шинэ хутга мутгануудыг ингээд хожих боломжтой байх нь байна. 2 доллар орчтой. Яа, ямар вдэ. За, тэгээд манийха промо гэдэг сайн ашиглаарай, баярлалаа. Баяртай. А баяртай гэж чинь бичлэгэнд орцгоо. За, хэдээр авах 6-аар авах авна үст авсан шүү дээ. Авна шүү дээ. Тэр авчихсан шүү дээ. Ингээд болоо. Ийм амархан. 3500. 6 гэж юу 535 6 2150 дараа. Оо, за. За, гоё гоё. Цааш. 2000 2000 за 3000 diamond юм да. 2900 diamond дээр авчлаа шүү дээ. 2900 diamond дээр нэг collector авчиж байна. Тэнгүүт дахиад collector нөгөө хэд нь нийт нөгөө хэд нь тэнгүүтээ байлар мэт юм аа. 8. За, энэ хэд би угаасаа энэгээр storm-оос шинийг л авчиг гэж бодлоо. За, тэгээ шинийг авъя гэж бодсон юм чи тэгээ шинийг авъя даа, guys, тэ. Өөр яа. За, тэгээд энэ юуны хувьд бол бас хөөрхөн. Би тэгтээ ямар хурдан авах шүү. За, кимигээр би тоглоё гэдэг байхгүй. Тэгэхээр би нэг одоо компьютер дээр дарцсан байна л да. Би яг юу хийж байсан мэдэхгүй байна. Тийм. Ком дээрээс тоглож тоглоход тэр үеийг нь мэдэхгүй. Тэнгүүт энэ шинэ баатар гараад ирсэн юм чи. Аа, Наталия байдаг ш. Оо, за, уучлаарай, guys. Наталия байдаг шүү дээ. Энэ юу гараа яага гэдэг юм бэ? За, мэдэхгүй. Оо, бас season дууссан юм уу? За, 873 дахь skin орж ирсэн байна. 873 дахь skin тэй бол 873 skin тэй нийтдээ. За. Юу лээ шинэ сар чин дуусаагүй юм шүү дээ. Шок. Ой guys, гэхдээ та нар яг энэний учрыг ойлгосноо? Энэ яг яах ёстой? Энийг гэдэг яг яах ёстой? Энийг би бол одоо баг аваад одоо дуусгаад одоо мэдэхгүй тулгасан шүү дээ. Бараг л Максийн хийсэн дээ. За, одоо нэг хэдүүлээ хэд хоногоос бүх Legend skin-ийг хэдэн төгрөгөөр авах нь уу гэдэг юм хийнэ. Тийм юм нэг хийнэ. За, 874 болгож байгаа шүү дээ. Одоо манд нь дараачийн бичлэгэн дээр заяа, guys. Дараачийн бичлэг. Одоо энийг хэдүүлээ нэр өгнө энэ бичлэгэнд. Үрэлгэн үрэлгэн юун дээр ч үрж болно те. Юун дээр ч үрэлгэн хандаж магадгүй те. А тэнгүүт энэ сайн юу лээ сайн Санрио сан чи буха. Санрио event гарсан байгаа даа. За, энэ event ээс авъя гэж надаа үнэхээр эндээс авах skin үнэгээр байх. Үнээр байх. Дөрвөл ингэ. Тэгээд одоо энийг бол зүгээр аньсан. Тэгээд энэний юм нь бол одоо гараад дуус угаасаа надад энэ байсан болохоор нэмэрт нь гарахыг харсан л та. Гэхдээ байсан болохоор би бол энийг бол тоогоогүй. Нэг нүдээр иш тоогоогүй. Нүдээ аньсан гэх юм уу? За, одоо энэ төр энэ юу болоо шээ. А, энэ нөгөө нэг update нь дуусаагүй байгаа болохоор манийг нь дээрлэхэл ах шиг байна л та. Манийг нь жоохон дээрлэхээ оролдоод шүү дээ, guys. За, энэний юу н орж ирж байгаа юм. За, хэдүүлэнд нь одоо болохоор Мануст, одоо Манус жоохон надад Legend-ээс Cyber Legend байхгүй, Gordy байхгүй, Dunox Legend байхгүй, Valerie Legend байхгүй, Mia-гийн Legend байхгүй. За, ер нь 5 Legend бол байхгүй мэн зэ. За, нэ 5 Legend-ыг авахад бол ер нь бол манай чи одоо нөгөө нэг юу Galactic яашаас те. Star Pal юу лээ? Чи юу гэдэг юм лээ? Яаж энэ чи хаана явж байгааг харах лээ. Оо, энэ бас 2 сая хүрсэн биш, guys. Оо, Charisma бас 2 сая хүрсэн байна. Оо, за, янзын да. За, ер нь бол болоод шүү, guys. Залуучууд. А, энэ зураг мурагны лайк майк 500 500 зүг. Та нар ч бас намайг дэмждэг юм уу? Шээс тэ. Гэхдээ би YouTube дээр 151 мянган sub тай хүн байхгүй юу? 154 мянган sub тай хүн л дээ. Гэхдээ л энэ 150 мянга хүрсэн байх хэрэгтэй байхгүй яг одоо харваханаар бодоод үзвэл те. Гэтэ хэлж тийм байхгүй те. За, ямар ч тэгээ өнөөдрийн бичлэг бол нэг иймэрхүү л боллоо. Тэгээд за, ямар ч Кимигийн эффектүүдийг нь хэдүүлээ үзье та. Тэ. Хүн байна да. Алисын коллекторыг эртээ авсан. Аа, шээс тэгсэн чинь нэг дүрс бөөрөнхий дүрс гараад ирдэг шээс. <laughs> За, байж март. За, нэгийг мартаарай. За, тэгээд дараагийн бичлэгээр аккаунтныгаа skip бүрийг нэг танилцуулъя, guys, okay. Энэ одоо Кими чи хаана байдаг вэ? X-Men тэр байдаг юм. X-Men тэр байдаг. За, skin ийнх нь tutorial-ыг үзье, guys. Tutorial-ыг үзье, guys. Аа, download хийгээд юм да, guys. Download. За, ямар ч гайгүй, гайгүй. Тэгэхээр нэр тэр өөрөөр гараар хий л та. Юуг татсан байгаа чинь баатар татсан юм чи гайгүй тийм. Энэ нэг Бразил жишээтэй Бразил жишээд хийдэг партик газ нухаад. За, энэ одоо яах вэ? Компьютер дээрээс бас тоглох хэцүү л те. Хэцүү л байх л та. Аа, за, WSD-гээр явчих юм байна. За, энгийн зүгээр attack speed нь бол нэг юм л. За, одоо passive нь уншчихаараа ямар нэг нинжа явуулаад байна. Шүрикэн явуулаад байгаа юм уу? Энд ихтэй яг тийм гоё эффекттэй биш юм. Энэ бол яг тийм гоё бол биш юм те. Гоё collector skin үүд бол байдаг шүү дээ. Энэ бол бас надад бол тийм гоё юм шиг санагдахгүй байна. Одоо яагаад гэвэл Star Wars зар гэх тийм чи тэгээд аймар одоо skin тэй болчихж байгаа шүү дээ. Тэгээ Star Wars skin ба те. Тэгээд тэр мэр байгаа болохоор энэ collector нь бол манд нь бол таалагдчихсан. Энэ collector skin ийг дүгнээ шаваад 10-аас 5 бараг 5 хүрэх юм бол ямар ч нэг тийм юу байхгүй гоё нэг smooth хөдөлгөөнүүд байдаг шүү дээ. Одоо юу гэмээр юм бэ? Одоо тэр одоо энэ иймэрхүү эффектүүд энэ одоо ингээд пассиваараа ингээд зогсож байгаа шүү дээ. Энержигээр зогсож байгаа. Энэ минь ингээд жишээлбэл бас нэг өөр юм баймар байгаа. За, яг хөө тэр нэг ингээд нэг удаан садраад л байгаа юм шиг харагдаад байна л та. Тэ? Яг энэ нь бас нэг жоох smooth байж болох. Гэхдээ 10-аас 5. Ийм skin ийг хэрвээ чи 2900 diamond-аар ийм skin авах уугүй би авах. Энэний очиж юу н тэгвэл энэ чи рекат миний өөрөө рекатаар байна тэ. Майндо энэ skin ийг бол 2900 diamond-аар авах уу гэвэл авахгүй л дээ. Гэхдээ би авсан байдаг шээстэй. Яа, шипо. За, нэг юм ирэхүү. За, тэгээд ер нь мангар хурдан аймар хурдан уншаагүй олон таван хүртэхгүйгээр бичлэг болчихлоо тий. Санжаагаас нь авах юм бол ерөөсөө байхгүй. Байхгүй. Бүгдийг нь авчихсан. Санжаа дээр байдаг skin үүдийг бүгдийг нь авчихсан. За, тэгээд одоо дараагийн бичлэгээр та бүхэн маань коммент бичиж байгаад юу ягараа guys, okay. Ямар бичлэг үзмээр байна? Ямар Mobile Legends-тэй холбоотой ч юм уу, өөр ямар нэг юмтай холбоотой ч юм уу, тиймэрхүү бичлэгүүд үзмээр байдаг шүү дээ та нар тий. Тэрнийхээ санаануудыг ингээд яг одоо комментэн дээр бичээрэй, guys. Okay. За, тэгээд.